Үргэлжлүүлээрэй. Миний дотны найз бол доо. Миний дотны найз бол рэ. Миний дотны найз ми. Асал салпа мирэ до до. Баярлалаа. Хонгор шаргал өстэй. Миний хөөрхөн Барби хоолоо сайн идээрэй. Надтай хамт тоглоорой. Дууг үргэлжлүүлээрэй багшаа. Мамуна шир. Манайд хоёулаа тоглоё. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш үү? Морь унаж давхиа, машин барьж явъя, ном сонин уншъя, ногоо молоо тарья. Дууг үргэлжлүүлээрэй багшаа. Хүүхдүүд бид нар Цэцэрлэгтээ хөгжилтэй байдаг даа. Дууг үргэлжлүүлээрэй. Чих чихэн. Чинээ бишээ чихээ өөрөө угаая. Тийм ээ хөө а гоё гоё гоё. Сайн байна уу багшаа. Дууг үргэлжлүүлээрэй. Нар сарыг. Нар сарыг зурах би дуртай. Нарч цэцгийг зурах би Дууг дуртай. үргэлжлүүлээрэй багшаа. Жигмэд тогмод. Хоёр жимсэнд хамт явжээ. Уулын маданд очоод уралдаж түвхээр болжээ. Сайн байна уу багшаа. Дууг үргэлжлүүлээрэй. Хүүхэд насанд Хүргэж өгдөө гал тэр хэрвээ байдаг бол хүн бүхэн сундагэ хаяа би боддог юм. Дууг үргэлжлүүлээрэй. Цагаан Бавган бамбаруш тоглон наадаж байна. Цэнгэл уулын мөсөн дээр бөмбөг битгий хаяарай. Сайн байна уу багшаа. Дууг үргэлжлүүлээрэй. Алтан навч. Хийслээ дээ аяны шувуу буцлаа даа 9 сарын 1 бол ерөөсөө бидний баяр даа. Багшаа дууг үргэлжлүүлээрэй. Өглөө багш. Солонго зурсан долоо өнгийг зааж өгсөн. Багшаа дууг үргэлжлүүлээрэй. Оньсыг. Оньсыг тайлан эрдмийн үдийг нээж өгч та. Оюун гэрэлтэлтэй замыг зааж өгч та. Сайн байна уу та, дууг үргэлжлүүлээрэй. Тогруу янзын. Хүүхэлдэй тоодог бяцхан ангаахай. Сайн байна уу багшаа, дууг үргэлжлүүлээрэй. Тогруу янзын. Хүүхэлдэй тоодог бяцхан ангаахай ай хөрөн баавгай олон янзын шувуунууд. Сайн байна уу багшаа, дууг үргэлжлүүлээрэй. Том сайхан. Байшингийнхаа цонхоор буг харж байна. Тулаагаас гүйж ирээд түүний хаалгыг тогшлоо.